За ингээд зуны 100-аатай сарууд дуусч хайртай хүүгээрээ гаргуулад Солонгос руу явах гэж байна. Миний хүү чи ёстой хөөрхөн уйлахаа байлсан бэлээ. Ээж нь хүүгийн эрүүл мэндийг бодоод дасах гад жил 4 сарын дотор ингээд 5 дахь удаага ирж очижээ. Энэ удаад аавтаа нь хоёулаа ирсэн болохоор миний хүү ёстой аз жаргал дүүрэн байсан. Тэгээд удахгүй бас миний хүү аав ээж хоёр дээр очих болохоор одоо санаа зовох юм уу сайхан байна. Миний хүү чинь бүр үнэхээр том хүн шиг ухаантай. Ээжигээ үнсээл, аавыгаа тэрэл тэгээд бай бай гэл ерөөсөө уйлахгүй гаргаж өгөөд бит хоёр хүүгээ төрүүлээд явуулсан. Тэгэл сэтгэл санаа энэ удаад үнэхээр сайхан ирсэн. Чүм сайхан байна. За ингээд дахиад явлаа да. Харшлын юм уугаад унтчих нам унтсан байсан. Тэгээ унтаад өдөржингөө унтаад шөнө өлсөөд гарч 7-Eleven ороод баахан идэж идэж орсон доо. За ингээд Солонгост жил 4 сар амьдарсан газраасаа нүгээд шинэ амьдралаа эхлэхээр явж байна. Маш их баярлсан шүү. Зөндөө олон юм сурсан, бас зөндөө олон бичих зүйлтэй болсон. Сайхан газар байлаа. Баярлалаа.